Өнгөрсөн жилийн Оюун-Эрдэнийн бэрийн цүнхний одоо операцийн одоо үргэлжлэл операц И явагдаж шít тэ. Тэгээ би зүгээр хамгийн нэг харамсаж байгаа юм. Би энийг зохион байгуулж байгаа хүмүүст уржигдар ороо хэлсэн. Одоо үр хүүхдээр оролцож болохгүй дээ. Тэгэхээр хоёрт нь бас миний охин эрүүл мэндийн хувьд одоохонд асуудалтай байгаа. Тэгээ яг энэ миний нь одоо та хэд нэг жоохон өнгөрөөж байгаад оролдоорой найзаа гээд би хэлсэн. Тэр тэгээ би дахиад хэлье. Тэгээ чаддаг юм бол та хэдэд хоёр үндсэн арга байгаа. Би эхнийх нь аргыг ингээд өнөөдөр ирээд надтай нөгөө нэг албан тушаал булаацалдаад байгаа хүмүүсийг өнөөдөр ирээд энэ хурал дээр нээлттэй сайхан өрсөлдөөд намайг надтай өрсөлдөө гээд би ингээд та бүхнийг урьж байна. Энэ бол хамгийн эрүүл арга. За хоёр дахь арга нь тэр намайг одоо миний бараг бүх л хэрэгжүүлж байгаа төслүүдтэй холбоотой асуудлаар авилгатай тэмцэх газар дарга зэрэггүй өгч байна. Энийгээ сайн шалгаарай. Миний одоо дансанд болон хамаарал бүхий хүмүүст тийм үү? Одоо нэг юаны $1 ийм гүйлгээ зардал орсон гарсан байвал би энэ дээр одоо хуулийн хариуцлага хүлээхэд бэлэн байна.